За дараагийн чухал хэсэг нь network equals to net worth гэдэг ийм сэдв байгаа даа. Чи ямар хүмүүстэй найзлна, чи тийм л үнцэнтэй хүн бол. Чи хэний хинтэй найзлна гэж энэ одоо юу гэдгийг тийм хүмүүс болдаг. Бид нэр танил тал ихтэй олвол тэр хэмжээний чанартай найзуудтай, чанартай амжилттай хүмүүсийн эргэн тойронд байвал чи чанартай амжилттай бизнес хийж чадна. Маш олон бизнесүүд одоо бид нар яагаад байна гэхээр ерөөсө сүлжээ байхгүй, харилцаа байхгүй, сүлжээний бизнес л гэж ойлгоод байгаа. Гэтэл яг үндэ тийм шиг байгаа байхгүй. Сүлжээний бизнес хүмүүс яагаад амжилтанд илүү хүрээд байгаа гэвэл би нэгэ дэмждэг, ойлгодог, like minded гэдэг юм өөртөө ижилхэн төстэй, сэтгэж чаддаг, өөдрөг сэтгэл үзэлтэй хүмүүсийг одоо хүрээлэл дотор орох хэрэгтэй гэдгийг ойлгож, бизнес хийж байгаа хүмүүс яагаад байна гэхээр тэр сүлжээгээ олж авч чадахгүй, ганцаараа юм ухаад байгаа нь аюул хэцүү байгаа байхгүй. Ганцаараа л ажиллаад байгаа хүмүүсээс тусалцаа авч чадахгүй, хүмүүсийн дэмждэг авч чадахгүй. Яг бизнесийн одоо entrepreneur хүмүүсийн орон зай руу орж чадах, орж авч тэндээс өөрийнхөө мэдлэгийг хөгжүүлэх хэрэгтэй байгаа байхгүй. Бизнес энэ гэдэг чинь аюул ганцаардсан бизнес, аюул хэцүү гэдэг. Яагаад гэвэл яг өөрийн чинь бизнесийн проблемыг ойлгож байгаа хүн байхгүй. Чамд дэмжиж өгдөг одоо ментор, дасгалжуулагч, энэ хамт олон орон зай чамд үнэхээр хэрэгтэй байдгийг би өөрөө ч гэсэн тэрийг мэднэ. Би ганцаараа хийнгээл зүтгээд явснаас хойш цаг их алдсан байгаа даа байхгүй. Тэгтэл би яг найз нөхдөдөөс хүмүүсээс яваад өөрийн гэсэн ментор, дасгалжуулагч, янз бүрийн хүмүүстэй ингээд ажиллаад хамтраад хэлсэн чи миний юм ингээд айгүй атайхан хөгжөөд байгаа байхгүй. Би чадахгүй юмудаа өөр хүмүүсээс аваад тахлаар сэтгэл санааны өвчс айгүй хэрэгтэй. Би өөрийн гэсэн ментортай байх хэвээр, дасгалжуулагчтай байх хэвээр, өөрийн гэсэн одоо баялагын сүлжээ гэдэг юм. Чиг адилхан бизнес хийх оролдоод байгаа хүмүүсийн орон зай надад хэрэг болоод байгаа байхгүй. Тэгэхээр би өөрөө энийгээ зүгээр гэртээ ганцаараа энийгээ хийгээ суугаад байна гэд яваад ийж болохгүй байгаа. Тэгэхээр би хийгээд ийн гэж бодоод байгаа ч гэсэн яг үнэндээ одоо юу гэдгийг энэ маань хөгжүүлэлт хийхээ сайжруулалт хийхэд миний чадахгүй юм хин нэгэн хүнээс тусалцаа авах тэр хэрэгцээ үнэхээр их байгаад байгаа байхгүй. Би өөрийнхөө рүү зүгээр зүтгээд юм муухаар яваад ийж болохгүй байгаа. Тэгэхээр би найз нөхдийнхөө цаар хүрээг хүрээгээ тэлнэ гэдэг бол аюул чухал хэсэг байгаа байхгүй. Би өдөө хөртлөө явсан нэг юм би бүгдийг мэддэг юм байхгүй одоо. Миний үн цэнийг нэмэхэд миний найз нөхөд миний мэддэг цаар хүрээ, миний бизнесийн ментор, стратеги одоо тий надад мэдж байгаа юмыг би болгосон хүмүүс энэ миний network сүлжээний хүмүүс байгаа байхгүй. Миний эргэн тойронд байж байгаа найз нөхдийн цар хүрээ байгаа байхгүй. Тэгээ би танилтаа үн талын шинэ гэдэг шиг миний маш олон ажил танилаар дамжиж бүтдэг байхгүй. Зүгээр би нэг өөрө ганцаараа бодонготой юм гараас гарна гэж бол байхгүй шүү дээ. Тэгэхээр их баг хэмжээгээр намайг мэддэг хүмүүс надтай тгий ингийгээд яриад ирэхлээр бид нар илүү их чанартай, илүү олон хүн намайг мэдэх тусмаа миний үнц нь өснө дөө тэг бид нар тийм байх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр алин ч вэ чи хэр олон хүн мэддгийг чи хэр олон хүн таньдгийг чи хэр олон одоо гаднах юм юмнуутай холбогддгийг харилцдгийг гэдэг чинь чиний бизнесийн үн цэнийг өсгөхөд айгүй хэрэг болдог байхгүй. Та нар мэднэ танилтаа сайтай яри өөрөө сайтай хүмүүс цаашаа бизнес амжилттай яваад байдаг шүү дээ. Ганцаараа бүгднийг мэдээд байноу ганцаараа чадаад байноу шүү дээ. Ерөөсө хамт олон сайтай найз нөхөд сайтай хүмүүсийн бизнес санаал нэг өдрөг яваад байгаа юм шиг. Тэгсэн мөртлөө энэ хүмүүс яагаад байна гэхээр зүгээр яваад байдаг биш юм сураад өөрийгөө хөгжүүлээд бизнес нь сайжраад байгаа байхгүй. Тийм учраас бид нэр одоо манай хөтөлбөрүүдээр бид нар баялагын сүлжээ гэдэг сэдвийг их ярьдیں۔ Тэр нь юу яг юу юм гэхээр баялаг бүтээдэг залуучуудын сүлжээ гэдэг юм уу? Найз нөхдийн цар хүрээгээ тэлэлсэн санаалахгүй. Тэ? Тэгээ манай хөтөлбөрт оролцоод явж байгаа оролцогчид маань хоорондоо найзлаад бие нэгээ дэмжиж туслаад туслаад ярилцаад явчдیں۔ Тэгэхээр яадаг вэ гэхээр хүмүүс хоорондоо хамтарч нэгдвэрт бизнес хийх магадлал аягүй өндөр байдаг юм. Би нэгэ дэмжих санаа нээсэн хүмүүс олон гарч ирээд байдаг юм. Өөдрөг үзэлтэд дайгуу дайгуу хүмүүс хамтарч ажиллаад ингээд яваад тахлаэр маш их хэмжээний нөөц олцоо нэмэгдээд эхэлдэг шүү дээ. Тийм учраас энэ сэдв аягүй чухал зүйл байна. За гацгаан юм чи. Яг ингэ орон нутаг дээр ч юм уу одоо ингээд яг юунд явж байхад манай Монголд бас яг тулгарч байгаа асуудал яг энэ байгаад байгаа. Хамтын ажиллагаа аягүй тутмаг. Хоорондоо л өрсөлдөөд байдаг. Аа адилхан нөгөө бизнесийн нэгэн төстэй тэгээд нөгөөтгөө яг өрсөлдөгч гэж хараад байдаг. Энэ миний хамтрагч гэж юусэн харахгүй учраас ерөөсөө одоо нэг зорилгын төлөө нэгдэж чадахгүй. Уг нь бол бүгд Монгол улсынхаа ирээдүйн төлөө юу бас л одоо хувь нэмрээ оруулъя гэсэн чин сэтгэл байгаа мөртлөө хоорондоо өрсөлдөх одоо юунад агиогт байгаа байхгүй. Тэгэхээр би энэ бол ерөөсөө бүр маш том алтан дүрэм болох зайлшгүй одоо амар чухал юу концепт явж дээ. Яг зөв. Дээр нэмэхэд нөгөө сөүлэн үед хүмүүс аюу ойлгохдаг болсон одоо нөгөө ментортой дасгалжуулагчтай байхын ашиг тусыг тэгээ энэ бол
үнэхээр яг цаг хугацааг маш их хэмнэж өгдөг. Өөрийн гэсэн ментортой байна. Заавал чи 5 жил 10 жил зарцуулж ээж сурах хөстэй байсан юм ийг чи ерөөсөө хитгэн сарын дотор ментортой байсан тохиолдолд энэ цаг хугацааг хэмнээд тэгээ дээрэс нь баялагын сүлжээ бол үнэхээр бизнес хөгжүүлэх хамтрагчаа болох найдвартай тэрдсмээ бүр одоо бид нар чинь бизнесийн хамтрагч байна гэж тэгэнгүүт энэ хүнд найдаж болох уугүй юу гэж нэг амар том асуулт гардаг шүү дээ. Тэгэхээр тэрэн дээр бол үнэхээр маш одоо бодож үзэх хэрэгтэй. Бизнес чинь амжилттай болох нэг том алтан дүрмийн нэг бол яа харахгүй нэг байгаад байгаа.